Ik word al wel. Ja, sinds de drone. Dat gaat uit dat het hier zo laat zijn als hij er staat. Ik denk, we zullen daar iets van zijn als hij er staat. Ik denk, ik doe het hier. Hij doet het door tot in een onderzoek van dat in een Maskeg орлохгүй гэдгийг мэрэгжлийн байгууллагын хүмүүс над баяссаар хэлсэн. Тийм учраас энэ маскныхаа хэрэглээг одоо шахаа. Бид яагаад энэ шахаад байгаа вөхөр зэрэг төрийн эрх барих дэд байгууллага, улсын их хурл, улсын хурлын гишүүдээсээ үлгэрлэх ёстой. Иргэд олон түмэн энэ хэвлэл мэдээлэлээр нээлттэй харж байгаа. Бүх танхимуудад харж байгаа шүү. Та нөхдүүд, манай их хурлын гишүүд зарим нэг нөхдүүд бол Уг хэлэхтэй маска зүүчээд, бусд үед нь одоо маска аваад сууж явах юм аа. Ийм байж болов дарахгүй, хариуцлагатай бай. Онцгой байдлын ерөнхий газрын дарга Бадрал генерал бол өчигдөр хэлсэн шүү дээ. Маск зүгөөгөө хүн бол халдварыг зориудаар дарааж байгаа гэж үзэж, эрүүгийн хариуцлага хүлээлгэнэ. Хөсвөтийн дарга нэмхүү эмч бол бивэндээ одоо шаардлага тавья. Энэ аюул тахлын ард бүгдээрээ хамтдаа гарья гэж ингэж одоо уриалж байгаа. Тэм учраас энэ дээр хариуцлагатай бай гэдэг ийм зүйлийг хэлье. Хоёрдугаарт бол энэ засгийн газраас дэвшүүлж байгаа энэ зорилтын хүрээнд хүн амаа одоо хүнсний ногоогоор дотоодын хэрэгцээгээрээ бүрэн хангана гэсэн энэ том зорилтын хүрээнд бол улсын хурлын нэр өгөх гишүүд бид нар даби санаачлагч нэг нь энэ хуулийн төслийг санаачилсан. Их хурл хэлцэж байна. Би одоо дэмжих. Их хурл одоо энийг бол дэмжиж өгнө гэдэг тул айж байгаа. Өнөөдөр энэ ковид вирустэй холбоотой энэ эдийн засгийн хүндрэл цаашлах юм бол энэ олон улсын харилцаа ер нь дэлхийн нийтийн амьдрал аж байдалд бол ихээхэн өөрчлөлт гарна. Тийм учраас энэ бол яг одоо цаг үе олсон ийм одоо хөйл бодлого гэж ингэж бол үзэж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь би нэг зүйл одоо асуух гэдэг нь засгийн газар улаан сайд байгаа бах. Ер нь одоо энэ хүнсний ногоогоо өөрснөө тариалах энэ одоо сургалтыг орон даяар хэр одоо зохион байгуулах хөлцөөтэй байх уу? За үрээр хангахтай холбоотой асуудлыг түрүү ярилаа. Хөрөнгө санхүүгийн болцоог дэмжлэг үзүүлэх засгийн газар 150 тэрбум төгрөгийг жилийн 3% хүүтэй ийм дэмжлэг үзүүлэхээр байна. За тэр биш тав гишүүн бусад гишүүд маань түрүүн хэлсэн энэ ногоо бол нэлээд эмзэг одоо хүнсний бүтээгдэхүүн учраас үүнийг одоо хадгал хамгаалахтай холбоотой зөөрийн аж ахуйтай холбоотой юм дээр нэлээд анхаармаар ийм зүйл байгаа юм. За ер нь бол одоо энэ шим төрснийхөө хөрсөндөө эмт ногоог одоо тариалья гэдэг ийм одоо санаачлагыг бол бид бас нэлээд хэдэн жилийн өмнө гаргасан. Монголын одоо тэргүүл ихсгээтэн Довдонгийн Данзан гэдэг хүн ийм нэртэй одоо нийтлэлийг бичээд Энэ чиглэлээр нэлээд одоо ажил хөдөлсөлдөд ер нь одоо сум болгон баг болгон одоо хүнсний ногооныхоо хэрэгцээг хангая энэ хөдөлгөөнийг өрнүүлье гэд. Тэгээд одоо манай Хэнтэй аймаг нэлээд олон сумдууд бол сумандаа одоо 10 гагаас доошгүй ийм одоо услагатай ийм талбайнуудыг бол бид нар бэлдсэн байгаа. Энэ хүрээндээ одоо зөрийн аж ахуйн чиглэлээр тодорхой ажлууд хийж байна. Тэгээд одоо өрх болгон үйлдвэрлэгч байх энэ бодлогын хүрээнд бол хүнсний ногоогоо тарих ийм бололцоо бол биднэрт байгаамаа. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо засгийн газар За засгийн газар асуусан Жанжин Сүхбаатарын танхимаас улаан сайд Жүлтмийн улаан сайд асуултанд хариулнаа. За баярлалаа. Төрөө нилээ хэд хэдэн асуултуудаас хариулт өгөгдөөгүй үлдсэн. Миний цаг багтахгүй байвал та бүхэн бас сунгаж өгвөл би хариулах боломжтой байна. Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Хүнсний ногоо тариалтыг энэ жил ер нь нилээд нэмэгдүүлэх юм зорилго бид тавьж байна. Одоо хүнсний ногооны тариалтыг энэ жил 1000 гаагаар нэмэгдүүлье гэсэн ийм одоо шийдвэр гаргасан засгийн газар ингээд аймаг орон нутгуудтайгаа хамтран ажиллаж байна. Ялангуяа одоо хүнсний ногоо тариаллыг гэсэн ард иргэдийг бол одоо газар олгох, үрээр дэмжих За Батэрдэн гишүүний санал тавиад байгаа тэр сургалт зохион байгуулах ажлыг бол энэ жил нэлээд өргөн хүрээнд хийнэ. За засгийн газар 2020 оныг ерөнхийдөө одоо энэ бий болсон нөхцөл байдлаа уйлдуулан ер нь хүнсээ бэлтэх нь бүх нийтийн үйлс гэдэг аяныг улс орон даяар өрнүүлье.
гэсэн ийм шийдвэр гаргасан байгаа. Ингээд ер нь зөвхөн сум багч гэхгүй айл өрх, албан байгууллага бүгд одоо энэ боломжийг ашиглаад хүнсээ бэлтгэхэд одоо санаачлагтай ажиллая. Ер нь одоо хүнсний байнгын нөөцтэй байх, өөрсдөө хүмүүстэй бэлтгэж байх ер нь цаашдаа бол одоо ингээд болж өгвөл экспортонд гарах болцоог бүрдүүлэх боломж бол бидэнд байгаа. Ингээд шаардлага байна гэдгийг бол энэ COVID-19-ийн одоо тархалтын байдал бол бидэнд их сайн сургамж өглөө. Ийм учраас энийг одоо бид нэр зохион байгуулнаа. Үрээр хангахад энэ жил анхаарнаа. Энэ жилийн одоо үрийн байдал бид бас онцгой анхаарсан. Ялангуяа хүмүүсийн ногооны за дотоодод үйлдвэрлэсэн үрийг бид бас худалдаж аваад одоо тариалагчдад ногоочдод өгөх юм ажил зохион байгуулж байна. Олон улсын байгууллагаас бас тодорхой хэмжээний хөрөнгө санхүүгийн асуудал шийдэгдэж байгаа. За инглиэгээд одоо тариалах талбайд үр дутагдах учраас импортоор оруулах шаардлага байгаа. За агуулгын асуудалд одоо онцгой анхаарч байна. Төрөө баасахгүй гүшүүнч бас их зөв асуудал хөндмөлээ. Ер нь үн хямд байж чадах уу, тогтвортой хангаж чадах уу гэж асуусан. А хэрвээ одоо нийлүүлэлт нь одоо тогтвортой хангамжийн тогтвортой байх юм бол үнж тогтвортой байна. За тэгээ хангамж тогтвортой байх болцоотой. Энд одоо засгийн газар одоо зорилгоо үйл ажиллагаагаа чиглүүлж байна. Энэ бол одоо хэд хэдэн үн шаттай хэрэгжин. Эхний ээлж нь бол энэ тариалалтаас хамаарна. Энэ жил би тариалтыг бол болцоотой хэмжээнд хүртэл нь ер нь нөөцөд ажил тарья гэж байгаа. Дараагийн нэг асуудал бол энэ одоо тарьцсан ургацаа хурааж аваад хадгалах сав суулга ямар байна вэ гэдэг асуудал хөндсөн. Маш зүйтэй асуудал. Улаанбаатар хотыг тойроод 45 мянган тонны багтаамжтай механикцсан агуулгууд баригдсан байгаа. За энэ агуулгуудтай бол одоо яам бас бодлогын гэрээтэй ажиллаж байна. Энийнд одоо эхний ээлжинд ногоогоо хадгалах асуудлыг шийдэн цаашдаа бид нар энэ агуулгын аж ахуйг хөгжүүлэх чиглэлээр бүгд найрамдах өнгөр улсад тодорхой санал тавиад төвөөлдөж гээ. 15 мянгаас 20 мянган тонны багтаамжтай 5-6 одоо ийм агуулгын аж ахуйг одоо бүсчилсэн байдлаар байгуулах ажлыг хөөцөлдөж байна. Ер нь цаашдаа бол бид нар энэ хангамжийг тогтвортой байлгахад шийдэх асуудал бол энэ одоо агуулгын аж ахуйг хөгжүүлэх асуудал байгаа. Энд дээр анхаарч байгаа. За ногоочд жимсчд дээр нь энэ одоо тариалын эрхлтийг дэмжих сан төрөөс дэмжлэг үзүүлж байна. Урд нь ер нь ийм байгаагүй гэж байна. Энэ бол тариалмчдтайгаа адилхан үзүүлж исэн. Энэ жилийн хувьд ч гэсэн бид бол одоо ногоочд жимсчтэй бол онцгой анхаарч одоо энэ болцоогоор нь бол одоо бүх талаар дэмжинэ гэдгийг хэлмээр байна. За хүлэмжийн аж ахуй дээр одоо онцгой анхаараач. Энэ одоо чухал гэсэн энэ маш зүйтэй асуудал. Ер нь бид бол нарийн ногооныхоо хэрэглээний 3/1-ийг л өөрсдөө үйлдвэрлэж байгаа. Үлдэж байгаа 3/2-ийг нь бол ер нь одоо гарал үүсэл нь тодорхойгүй. Одоо ийм одоо хүн сайчилж хэрэгжилж байгааг бол одоо цаашдаа бүрэн дотоодоос хангах бодлого барьж байна. Энэ зорилгоор бид нэр одоо 20 га-гийн одоо өвөл зүний хүлэмжийн аж ахуй хэрэгжүүлэх 50 сая ам долларын өртөгтэй төсөл хэрэгжүүлэхээр одоо санал боловсруулаад газрынхаа асуудлыг үндсэндээ тодорхой болгож шийдэв. За дээрээ бол хувь санаачлагч байнгын хороол асуултанд хариулах гэхдээ байгаа гэхдээ нэмэлт шаардлагын үднэс сайдар бас хариулж байгаа гэдэг хэлээ. За одоо магны бэлэг гишүүн